За Steel Meta яг үнэ энэ дэр 3-3 байж болно. ID 2 double dash дарсан байгаа да. Kenny рүү skill шахагдаад байгаа. Jasmine гараа явсан. За банка үжиж байгаа шүү дээ. Банка үлдтэй шүү дээ одоо. За Жувяна энэ чи харин яг үндэ амар эвгүй орчлоо. Стикер гүжээ Жувяна. За банка өрөөд ирсэн. Банка ирсэн. Банка юм хийх үү? Банка стана хийгээд юм хиймээргүй байна. Яа хийж чадсангүй. ID боёо дээр first blood-ыг авсан. Банка flick-тэй гараа явсан. Яа. Чаа онохлоо бол. За Жувяна юу хийж байна? За ямар гоё хөдөлгөөн хийчихвэ. За иймэрхүү юм бол байна. За Банка хэрэгтэй kill авсан. За Юки рүү. За Юки рүү. За яа Юки Юки Юки. Гайгүй хатдаг. Үхт юу атчих. Вараа юу. За Steel Metal Жувяна орж ирээд байна. За Жувяна гоё шиддэг залуу байна. Оо энэ ID бүр энэ чи. Юки рүү яагаад. Яа, эвгүй л дээ. За. За гоё Банка доогуур таваар авсан. Гэтэ юунд Юки өөрөө байхгүй юм байна. Лүү дээр. За Юки доор гаргаж байгааг мэдээд одоо ерөнхийдөө бол манайхан руу дайрах гээд байгаа шүү дээ. Манайхын түүртлийг зүгээр өгөх. Юки үржиж амжин. Түүртлээ солиод вара авсан ч байж болно дөө. ID үлдээд авчлаа ID дээ. Нэрээ юм уу? Түүртлийг стил мета булаасан. Ямар гоё Жувяна хойно Юки дүхэд байгаа Юки Жувянаг алж чадах уу? Чадахгүй байна гэсэн чи фликтэй араас нөөсөн Жувяна үхэх нь ойлгомжтой болсон. Хойно чи стил мета ганцаархан 3 яриа дунд байгаад байгаа. Ер нь бол үхэх нь ойлгомжтой. Энд чи харин зүрүүлээ трейд байна уу? Кенни оюу Юки 3 ирж байгаа шүү дээ. 3 байж штэ. Яа, оюу татаад авсан байсан бол ямар гоё. Дексийг унах гээд нэгтэй. Яа, тийм чи манах юу ч чадахгүй байна. Баага л өөжмтэй. Дексийг унах нь ойлгомжтой. Кенни гэхдээ маанаагүй юм байна. Зүрүүлж ороод ID рүү муу гараад ID-ийг бараг алах юм шүү. Нэмээд номадыг бараг алж дээвэр таавар авах нь ойлгомжтой байна. Sky Piercer авчлаа Кенни. За ер нь бол Кеннийхаа дараа авчлаа сая тий. Тэг ер нь бол боцоо. Одоо гоё Sky Piercer stack-снаар ер нь бол амьдрал бас айгүй юу боллоо. За Lord-ыг зөхиод байгаа Nomad. За гэхдээ банка үлдээ байгаа. Гэхдээ Steel Meta-г үлдээ байхгүй. Оюуг үлдээ байхгүй. Юкиг үлдээ байхгүй. Lord-ыг бүр шууд burst-лээд байна. За байж байгаа. Маргад ирж байгаа. Steel Meta ирж байгаа. Маргад оруулсангүй. Банкай нэмээд алчлаа. Жувяна пүү 3-2-оор орж ирсэн. Юки хоёроо ямар эвгүй дарч ба. Steel Meta үлдээ дараад гараа явчлаа. Яа, эсэс. Маргадыг оруулсангүй. Харин Марселийн стант амар авчлаа тий сая. За мэдийн таавар нэмээд алдах гад байна да. За бараг л алдах байхаа. Кенни уг нь 4 Sky Piercer stack-лаад эхэлчихвэл ер нь гайгүй дээ. За Lex яа маргад за арай ч ингэж орж ирэхгүй байж дээ. Яа, за Жувяна ямар амар гаргаад ирвэ. Яа ч вэ. Наа хоёрыг сая бүр амар оюу руу дамжаад гаргаад ирлээ. За Гесен Лордыг авах хэрэгтэй байгаа. Дахиад нэг зэрэг гаргуулмааргүй байгаа даа. Лордыг авч чадахгүй байна. Дахиад нэг wave авчихлаа. Нэмээ доотлын таваар алдсан. Яа, Жувяна одоо гүйж байна. За арай гүү штэ Жувяна. Жувяна яг үндэ амьд гараа явчихж байгаа юм байна. Банка өөрөө үхэх гээд байна. Банка үхчлээ. Кенни фликергүй үлдэхгүй. Стил мета бас араас нь үхэх гээд Номед юу хийгээд байна? Виндээ дарчиж байгаа юм байна. Фликергүй, виндгүй. За за гайгүй зөндөө товч дарсан байгаа. Одоо энэ Виндгүү фликергүй гэдэг инфо дээр Кесник стан хийгээд барьж аваад алах хэрэгтэй байгаа даа. Оюугийн фликер бүрүүлээд уншин Steel Meta дээр гаргаад байгаа. Malefic Gun орж ирэх чам байна да. Яа за Юки рүү хөдөлгөөн хийгээд Юки ультийг маш гоё гаргасан. ID skill-ээ алдсан. Оюу маш зөв үнийхээ дээр гарцсан да. Nomad энэ чи бараг үхэж болно доо. За арай үхэхгүй байна. Оюу өөрөө гарцсан. Жуяныг алдсан. Юки энэ чи лөөж бидээ гараа явах уу гэсэн чи яа ID амиараа алдчихж байгаа юм байна. За хоёр хүн алдсан. Өөртөө бас хоёр хүн алдсан. Тэгэхээр Кенни 2 stack цуглуулчихлаа шүү. За Кенни 20 stack-тэй. За ер нь бол гоё шүү. Jasmine. За Nomad-ийн одоо флик нь урьсан. Яа, маргад үлдэхгүй штэ. Яа. За маргад бас үлдээд өглөө. За Кенни болон Банкай. Цэргээ зөвлөгөө явчихж байгаа. Nomad энэ ч байгаа гэдэг инфо аваад өгсөн дөө оюу. Өө за энэ оюу руу муугаар энэ чамаар оюу зүрүүлээд муугаар чадахгүй. За Nomad дээр гарсан. Nomad гоё штэ оюу. Маш гоё оруулаад ирсэн дээ Nomad. Энэ чи фликтэй байсан Nomad өөрөө үлдсэн байгаа даа. Nomad Immortal нь унтсан байгаа даа. Оюу энэ чи яг үлсэн Nomad гарч чадахгүй штэ. Юкри урдаас туслаад авсан. ID лөөж би ID фликтэй мөн фликер хүн бай. Декси үхэн ойлгомжтой. Баг сэвж орж шүү. Сэвж байх уу? Сэвж байх уу? Сэвж байна уу? Жуянаг алаад Maniac оруулаад ирсэн. Араас нь чи фликтэй. За алж чадахгүй байна. Ингээд тоглолт дуусчлаа ёо. За тэгмээр дээ. За номыг шидлэхгүй яах вэ? Шидлэхгүй яах вэ? Юу? Оюу ямар гоё бариад өгөө те сая бүр. Үгүй сая тэгт яа оюу руу ороод байгаа юм бэ? Үгүй харин одоо үнэхээр одоо баригдана гэж бодохгүй юу? Сонин л decision байлаа. За энэ цэрэг freeze лээ да. Одоо ингээд ингээд ямар нэг байх. Тий. Үза цэргээ гэж оруулахгүй бол ер нь бол цэрэг гарч ирэх гээд байгаа яа. За бараг л savage дээ. За Роми тэгж байгаа юм байна. Гис дуусах уу? Дуусна дээ. Дууссан. Яа. За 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 за. За хаас ингээд групптэй нэг ч хожигдлохгүйгээр групп B-гийн нэгээр гарч ирэх нь ойлгомжтой боллоо.